маргааш шууд ингээ үйлдвэр дээр гараа ажиллахад л бэлэн ажиллах хүчин болж юм гэсэн үг юм л та. Ажлын саналуу дараарасаа өгөөдөлтөө болохоор дотоормтор миний мөрчил болж өрнө юм их хэрэгцээтэй юм лээ. Ихчээгээ ажил хийхийг хараа суудагсан бол одоо тэр ажлын дүүрийг хийж чаддаг болсон. Өнөө үеийн нийгэмд бол мэрэгчлээ оюутан арай давуу талтай байсан болов уу гэж бодож байна. Онцлоо үздээ энэ талаар бол одоо би машины эмч юм а гэж өөрөө боддог. Өмнөд сураад ч гэсэн давхар мэрэгчлээ боловсралтай төгсөн мэрэгчлээ тустай болохоор энэ бол хатаа бол гоё сонь.